Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За, улсын хурлын гишүүн болохоос өмнө бас үе үе live маягийн юм хийчихдэг байсан бол гишүүн болсноос хойш бол илүү одоо байнгын хороод чуулган дээр хэлсэн үгс маань л илүү постлогдож байгаа. Та бүхэн анзаардаг нэг нь, анхаардаг нэг нь бас хардаг байх аа. За, тэгээд Америк нэгдсэн улсад Thanksgiving гэдэг ийм баяр тэмдэглэдэг. Миний бодлоор энэ бол маш их ийм эерэг, бас улс болгонд байвал зохилтой ийм баяр гэж боддог юм а. Юу вэ гэвэл хүн болгон л дотроо хэн нэгэнд талархдаг, талархлаа илэрхийлсэн гэсэн ийм хүсэл мөрөөдөлтэй байдаг байх. А миний хувьд бол өөрийнхөө ээжд маш их баярладаг. Сая 4 сард ээжигээ алдсан, маш их гуниглаж байгаа. Тэрийгээ бас төдийлөн илэрхийлэхгүй ч гэсэн санагалцдаг, өгүүлдэг гэдгийг маань миний постоос зарим нэг найзууд, ойр дотны одоо дагагчд хүмүүс маань анзаардаг байх. За, ээжээсээ гадна бол би бас их сургуульд оюутан байх үеэс минь анзаараад намайг үргэлж одоо хайрлаж дэмжсэн, одоо бурхны оронд байгаа Урнаа багшдаа талархдгаа илэрхийлмээр байдаг. Ганц хоёр удаа постоор илэрхийлж ирсэн байх. А мөн одоо нээлттэй нийгэм форумд намайг Mercy Corps гэдэг байгууллагаас хамтран ажиллахаар санал тавьж авчирсан. Миний одоо ажил амьдралын карьерд өндөр одоо хувь нэмэр оруулсан, сайн сайхнаар нөлөөлсөн Стефан Диванс гэдэг даргадаа талархдаг. Бурхны оронд очисон хайртай өвөө, ээжгээ, эгч гээд ойр дотныхоо хүмүүсийг маш их үгүйлж байгаа, тэд нартэй талархмаар байдаг шүү.